Хүн төрөлхтний түүхэнд аливаа улс үндэстэн өөрийгөө гадны аюулаас хамгаалах, дотооддоо амар амгалан аж төрөх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд цэрэг айрам, цагдаа, хамгаалалтын хүчинтэй байж тэдгээрийг ур ухаан, эр зориг, авхаал самбаа, эрдэм чадал, шудраг цэгц байдлаараа итгэгдсэн манлайлагч өдөрдөж ирсэн нь хожимо генерал хэмээн нийтэд нэрлэгдэх болжээ. Бүгд найрамдах Монгол Ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1942 оны 4-р сарын 18-ны өдрийн 12 дугаар тогтоолоор Монгол улсад цэргийн дээд генерал цол бий болсон бөгөөд 1944 оны 4-р сарын 28-ны өдөр генерал хэмээх цэргийн дээд цолыг бүгд найрамдах Монгол Ард улсын ардын сайд нарын зөвлөлийн тогтоолоор 11 хүнд хүртээсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 240 генерал цолтон төржээ. 1971 оны 7 дугаар сарын 8-ны өдрийн 220 дугаар тогтоолоор тухайн үеийн даргаар ажиллаж байсан нийгмийг аюулаас хамгаалах яамны 1-р орлогч сайд Соднон Балжирын бүд аргичаад цагдан сэргийлэх хошууч генерал цол олгосон тухайн цаг мөчөөс хойш эх орноо хамгаалах, улс орныхон дотоод аюулгүй байдлыг хангах, эрдэм ухаан, ур чадвараа зориулсан нэр хүндтэй бөгөөд нэн хариуцлагатай энэхүү албыг насан туршийнхаа ажил үйлсээ болгосон цагдаа, дотоодын цэргийн байгууллагын мянган албан хаагчийн игнэнээс өдгөө 20 алтан мөрдөст генерал төрсөн байна. Цагдаа, дотоодын цэргийн байгууллагын анхны генерал Соднон Балжирын бүд аргичаа 1933 онд Завхан аймгийн Тэлмэн суманд төрсөн Улаанбаатар хотын хууль цаазын дээд сургууль, Зөвлөлт холбоод улсын Эрхүү хотын их сургуулийг хуульч мэргэжлээр төгссөн. 15 наснаас хөдөлмөрийн гараагаа эхэлж улсад 43 жил хөдөлмөрлсөний 40 орчим жилд нь хууль сахиулах байгууллагад өдөрдох албан тушаалд ажиллаж, нийгмийг аюулаас хамгаалах яамны 1-р орлогч сайд бөгөөд улсын цагдан сэргийлэх ерөнхий газрын даргаар 2 удаа томилогдсон 12 жил ажилласан. Хошууч генерал бүд аргичаа цагдан сэргийлэх байгууллагын боловсон хүчнийг зөв судлах, үйл ёсыг боловсронгүй болгох, түүний хэрэгжилтийг зохион байгуулах, гэмтэргээс урьдчилан сэргийлэх, мөрдөн байцаах үйл ажиллагааны шинжлэх ухааны үндэслэл, практик арга ажиллагааны үр дүнг дээшлүүлэхэд ихээхэн анхаарч ажиллаж байжээ. Бэгзийн даваа самбуу. Завхан аймгийн Баян улс суманд 1927 онд төрсөн 1946 онд боловсон хүчний байцаагчаас ажил амьдралын гараагаа эхлүүлж, улсын цагдан сэргийлэх ерөнхий газрын 1-р орлогч дарга хүртэл дэвшин ажиллаж, бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1976 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн 158 дугаар тогтоолоор хошууч генерал цол олгожээ. Хошууч генерал даваа самбуу цагдаагийн байгууллага, мөрдөн байцаах байгууллагын бүтэц зохион байгуулалтыг боловсронгүй болгох, бэхжүүлэх, мөрдөн байцаагч нарын нийгмийн хамгааллыг сайжруулах, тэдэнд албаны нэмэгдэл олгох, орчин үеийн техник хэрэгслээр хангах, ажиллах нөхцөл боломж, алба хаагчдын албаны мэдлэг, ур чадварыг дээшлүүлэхэд онцгой анхаарч ажиллаж байжээ. Алтан гэрлийн Думбурай. Увс аймгийн Завхан суманд 1929 онд төрсөн Улаанбаатар хотын хууль цаазын дунд сургууль, Зөвлөлт холбоод улсын дотоод явдлын яамны цагдан сэргийлэхийн дээд сургуулийг төгсөж хуульч мэргэжил эзэмшсэн. Увс аймгийн Завхан сумын баг сургуулиудад багш, хичээлийн эрхлэгчээр ажлын гараагаа эхэлсэн. Мэдлэг боловсрол өндөр тэрээр нийгмийг аюулаас хамгаалах яамны 1-р орлогч сайд бөгөөд улсын цагдан сэргийлэх ерөнхий газрын даргаар ажиллаж 1978 оны 4-р сарын 18-ны өдрийн 102 дугаар тогтоолоор хошууч генерал цол олгогдожээ. Хошууч генерал Думбурай цагдан сэргийлэх байгууллагын хэв журам сахиулах албанд ихээхэн анхаарч, Улаанбаатар хотод хэв журам, албаны хүч хэрэгслийг квадратын системээр байршуулах, байгууллагын бүтэц зохион байгуулалтыг сайжруулах, үйл ажиллагааг нь боловсронгүй болгох, албан хаагчдын албаны мэдлэгийн дэвшинг ахиулах, эргүүл, жижүүрийн давтамж, ягтралыг нэмэгдүүлэх, мэдээллийн шуурхай байдлыг хангах нөхцөлийг судлан яам командлалд танилцуулж, зохиох шийдвэр гаргуулж хэрэгжүүлсэн. Осрын отхон жаргал. Төв аймгийн Эрдэнэ суманд 1928 онд төрсөн. Зөвлөлт холбоод улсын
дотоод явдлын яамны галын техникийн дунд сургууль, цагдаа сэргийлэхийн дээд сургуулийг төгссөн. 1947 онд дотоод явдлын яамны данс хөтлөгчөөс ажлын гараагаа эхэлж 1973-аас 1980 онд улсын цагдаа сэргийлэх ерөнхий газрын орлогч дарга бөгөөд Улаанбаатар хотын цагдаа сэргийлэх газрын даргаар ажиллаж бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1979 оны 6 дугаар сарын 27-ны өдрийн 226 дугаар тогтоолоор хошууч генерал цол хүрдэжээ. Хошууч генерал Отхон Жаргал цагдаагийн байгууллагыг мэрэгжлийн боловсон хүчнээр бэхжүүлэх чиглэлээр наривчлсан зохицуулалт хийж аймаг бүрийг эрэлж албаны нохойтой болгох, барилга байгууламжийг өргөтгөх, холбоогоор бэхжүүлэх зэрэг дотоод зохион байгуулалтын чухал арга хэмжээнүүд авсан. Жижүүрийн тусгай албыг байгуулж, автомашин, мотоцикл, морьт явган эргүүлийн хэлбэрийг хослуулан ашиглаж, радио холбоог нэвтрүүлсэн нь хөдөлгөөн тэргуулийн үндсийг тавьж, ажлын уялдаа холбоог шин шатанд гаргах, гэмт хэргийн илрүүлэлт хэв журмын зөрчлийг таслан зогсоох чиглэлд шинэ ахиц гаргасан. Сэнгэгийн Дамдын сүрэн Булган аймгийн Орхон суманд 1938 онд төрсөн Улаанбаатар хотын худалдааны техникумыг худалдааны нягтлан бодогч зөвлөлт холбоот улсын аюулаас хамгаалах хорооны дээд сургуулийг хуульч мэргэжлэр төгссөн. 1958 оноос ажлын гараагаа эхэлсэн тэрээр ерөнхий нягтлан бодогч, нийгмийг аюулаас хамгаалах яамны орлогч сайд, үйлчилгээ аж ахуйн газрын дарга, улсын цагдаа сэргийлэх ерөнхий газрын дарга, Хэлийн ба дотоодын цэргийн техник 119 дугаар ангийн захирагчаар тус ажиллаж байв. Бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1981 оны 6 дугаар сарын 5-ны өдрийн 166 дугаар тогтоолоор хошууч генерал цол олгожээ. Хошууч генерал Дамдын сүрэн нийслэлийн Октябрийн Арианы нутаг дэвсгэрт байгууллагын сүүжүүл амралт цогцлборыг 1982 онд байгуулж ашиглалтанд оруулсан нь тухайн үед төрийн байгууллагуудаас ажилтнуудынхаа амралтын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд чиглэгдсэн томоохон ажлуудын нэг болж байлаа. Шин тутам байгуулагдсан амралт сувилийн цогцлборыг материаллык баазаар бэхжүүлэх, малжуулах талаар нэлээдгүй ажил арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлсэн. Бастин Прү 1942 онд Гойболтой аймгийн Төнгөл сумын нутагт төрсөн. Улаанбаатар хотын худалдааны техникум, зөвлөлт холбоот улсын дотоод явдлын яамны дээд сургууль, Москва хотод нийгмийн ухааны академиг тус төгссөн. Үйл зүйн ухааны доктор, дотоод хэргийн их сургуулийн эмерит профессор 1965 онд улсын их дэлгүүрт тооцооны болон ахлах нягтлан бодогчоор ажлын гараагаа эхэлж 1990 оны 4-р сарын 19-ний өдрөөс улсын цагдаа сэргийлэх ерөнхий газрын даргаар томилогдож бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 189 дугаар тогтоолоор хошууч генерал цол олгожээ. Хошууч генерал Прү нийгмийг аюулаас хамгаалах яам татан буухтахад цагдаагийн байгууллагын бүтцийг бий болгож, хүний нөөцөөр хангах анхны хуулиудын төслийг боловсруулж, үйл ажиллагааны эрх зүйн орчныг бүрдүүлэх, байгууллага туг бэлэг тэмдэгтэй болгох, Интерполын гишүүнээр элсүүлэх, олон улсад цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг таниулж, гадаад хамтын ажиллагааг өргөжүүлэн, материал, техник, санхүүгийн талаар бэхжүүлэх зэрэг олон ажлыг богино хугацаанд амжуулснаар цагдаагийн байгууллагын нэр хүнд асар их өсөж, ноцтой гэмт хэргийн илрүүлэлт эрс сайжирч, албан хаагчдын хариуцлага, сахилга, ажил хариуцах чадвар нэмэгдсэн. Чимэдэржин амруулт 1956 онд Улаанбаатар хотод төрсэн нийгмийг аюулаас хамгаалах яамны цэргийн тусгай дунд сургууль, зөвлөлт холбоот улсын дотоод явдлын яамны академи, Москвагийн намын дээд сургуулийг төгссөн. Хууль зүйн ухааны магистр, дотоод хэргийн их сургуулийн хүндэт доктор. 1977 оноос Хинтээ аймгийн цагдаа сэргийлэх ангид хэсгийн төлөөлөгчөөр ажлын гараагаа эхэлж, цагдаагийн ерөнхий газрын даргаар 2 удаа, тэргүүнд даргаар 1 удаа, Монгол улсаас бүгд найрамдах Хятад ард улсад суугаа элчин сайдын яамны консулын хэлтсийн дарга, бүгд найрамдах Казахстан улсад суугаа элчин сайдын яамны зөвлөхөөр ажиллаж байсан. 2022 оноос цагдаа дотоодын цэргийн Ахмадын хорооны даргаар ажиллаж байгаа бөгөөд Монгол улсын ерөнхийлөгчийн 1996 оны 8 дугаар сарын 2-ны өдрийн 176 дугаар зарилгаар хошууч генерал цол олгосон. Хошууч генерал Амрвалд цагдаагийн байгууллагын холбоо мэдээллийн системийг эж бүрэн шинжилж,
Японы Кобан системийн туршлагаар нийслэлийн хороод бүх сумдад хэсгийн төлөөлөгч байцаагчийг ажиллах, амьдрах байртай болгох ажлыг эхлүүлж, цагдаагийн дээд сургуулийг олон улсын жишгт нийцүүлэн цагдаагийн академи болгох засгийн газрын шийдвэр гаргуулж, эрүүгийн нөхцөл байдалтай уялдуулан зохион байгуулалттай гэмт хэрэгтэй тэмцэх, хүүхдийг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хэлтэц байгуулж, Улаанбаатар хотод хөдөлгөөн тэргүүл шинээр бий болгоход анхаарлаа хандуулж ажилласан. 2008 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн Өминий цаг үед цагдаагийн ерөнхий газрын тэргүүн дэд даргын хуваар онц байдлын зэрлэгт заагдсан арга хэмжээг хэрэгжүүлэхэд цагдаагийн байгууллагыг зохион байгуулан удирдах, нийгэм иргэдэд учирч болох хор хөнөөлийг тослон цогцоосон. Данзангийн сандагчир 1947 онд Завхан аймгийн Цагаан хайрхан суманд төрсөн. Зөвлөлт холбоот улсад дотоод явдлын яамны академи, удирдлагын академиг тус төгссөн. Хуульзан ухааны магистр, дотоод хэргийн их сургуулийн хүндэт доктор. 1967 оноос Улаанбаатар хотын сэргийлэн хамгаалах гарнизоны сэргийлэгчээр ажлын гараагаа эхэлж, цагдаагийн ерөнхий газрын дарга бөгөөд дотоодын цэргийн даргаар 2 удаа томилогдож, Монгол улсын ерөнхийлөгчийн 2002 оны 7 дугаар сарын 19-ний 108 дугаар зарилгаар хошууч генерал цол хүртсэн. Хошууч генерал сандагчир цагдаагийн ерөнхий газрын гадаад харилцааны бүтцийг өргөтгөж, хүний нөөц, сургуульд арга зүйн үйл ажиллагааг олон улсын жишгт хүргэх зорилгоор албан хаагчдыг мэрэгжлийн академи, ихтэй сургуулиудад суралцах, мэдлэг мэрэгжлийг дээшлүүлэх арга хэмжээг авсан нь гадаад харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлсэн үйл ажиллагааны эхлэл болсон юм. Автомашины парк шинжилгээг үе шаттай хийх, албан хаагчдыг компьютер, техник, галт зэвсэг, тусгай хэрэгслээр хангах, нийгмийн хамгаалал, ажиллах нөхцөлийг сайжруулж, шин загварын дүрмт хувцсанд шилжүүлж, төв орон нутагт орон сууцтай болгох нөхцөлийг бүрдүүлсэн. Манбадархын Гамболд Архан аймгийн Тариад суманд 1958 онд төрсөн. Нийгмийг аюулаас хамгаалах яамны цэргийн тусгай дунд сургууль, Зөвлөлт холбоот улсын дотоод явдлын яамны академийн тусгай факультет, удирдлагын академийг төгссөн. Хуульч мэрэгжилтэй, хуульзан ухааны доктор. 1979 онд төмөр замдаг хэлтсийн жинхэнэ төлөөлөгчөөр ажлын гараагаа эхэлж, 2006-аас 2008 онд цагдаагийн ерөнхий газрын дарга, дотоодын цэргийн командлагчаар ажиллаж, Монгол улсын ерөнхийлөгчийн 2007 оны 7 дугаар сарын 27-ны өдрийн 185 дугаар зарилгаар хошууч генерал цол хүртсэн. Хуулиар хариуцуулсан гэмт хэрэгтээ тэмцэх, нийгмийн хэв журам сахиулах ажил үйлчилгээнд дүгнэлтийн 480 хүний бүрэлдэхүүнтэй хөдөлгөөн тэргүүлийн газар байгуулан техник хэрэгслэр ханган ажиллуулсан нь гэмт хэргийн гаралт бодитоор буурч, хэв журмын зөрчил нэмэгдсэн эерэг үр дүнд хүрсэн юм. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд хамааралтай нийтээр дагаж мөрдөх журмыг нэгтгэх, боловсруулах, Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээг бүртгэж сан бүрдүүлэх ажлыг эхлүүлжээ. Аажуурын Дулаан жаргал 1960 онд Хинтээ аймгийн Бэндэр суманд төрсөн. Зөвлөлт холбоот улсын дотоод явдлын яамны дээд сургууль, төрийн захиргаа удирдлагын институтыг тус суралцж төгссөн. Хуульзан ухааны магистр, батлан хамгаалах аюулгүй байдлын профессор цолтой. 1983 онд Дархан хотын цагдаа сэргийлэх газрын өмчийн төлөөлөгчөөс хөдөлмөрийн гараагаа эхэлж, 2006-аас 2012 онд цагдаагийн ерөнхий газрын дэд болон тэргүүн дэд даргаар ажиллаж, Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 11-р сарын 25-ны өдрийн 249-р зарилгаар бригадын генерал цол хүртсэн. Бригадын генерал Дулаан жаргал нутаг дэвсгэрийн цагдаагийн газар, хэлтсийн мэдээллийн сүлжээний системийг боловсруулах, гэмт хэрэг зөрчлийн тоо бүртгэлийн програм хангамжийн ашиглалтыг дээшлүүлэх, онлайнаар бүртгэх арга хэмжээ хэрэгжүүлэх, захиргааны зөрчлийн тоо бүртгэлийн програм хангамжийг шинээр боловсруулж ашигласнаар улсын хэмжээний зөрчлийн тайлан, мэдээ, албан хаагчдын ажлын үр дүнг дүгнэх, зөрчил үйлдэгдэж байгаа шалтгаан нөхцөлийг тогтоох, урьдчилан сэргийлэх олон талт ажлыг үр дүнтэй зохион байгуулах боломжуудыг бүрдүүлсэн. Тогёогийн Хүрлбаатар 1963 онд Ховд аймагт төрсөн. Нийгмийг аюулаас хамгаалах яамны цэргийн дээд сургууль, Оросын улбаны улсын Ленинград хот дэх дотоод явдлын яамны дэргэдэх дамжаа, удирдлагын академийн дээд дамжаа, цагдаагийн дээд сургуулийг төгссөн. Цэргийн командын ажилтан, хуульч мэрэгжилтэй, магистр зэрэгтэй.
1985 оноос дотоодын цэргийн тэг 5 дугаар ангид ротын захирагчаар ажлын гараагаа эхэлж 1999-оос 2014 онд дотоодын цэргийн штабын даргаар ажиллаж Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 11-р сарын 25-ны өдрийн 249 дугаар зарилгаар бригадын генерал цол хүртсэн. Бригадын генерал Хөрлбаатар дотоодын цэргийн анги салбаруудын бүтэц зохион байгуулалтыг шинчилж, терроризмын сөрөг тусгай ажиллагаанд оролцох, гэмт хэргийг таслан зогсоох, нийгмийн хэв журмыг сахиулах, аюултай ачаа тэшийг тайврын замд харгалзан хүргэх томилгоот салбар нэгжүүдийн орон тоо зардлыг шийдвэрлүүлэн төв орон нутгуудад дотоодын цэргийн салбар нэгжүүдийг шинээр байгуулж, ажиллах журмын тогтоож, дотоодын цэргийг байлдааны тугтай болгох талаар холбогдох эрх зүйн актуудыг судлан байлдааны тугийг хүлээн авсан. Баян мөнхийн бэлэгт 1960 онд Хинтээ аймгийн Бэрх тосгонд төрсөн. Зөвлөлт холбоод улсын улс ард аж ахуйн дээд сургууль 1983-аас 1986 онд Монгол улсын их сургууль, Отхон тэнгэр их сургуулийг тус суралцж төгссөн. Эдийн засагч, хуульч мэргэжилтэй, улс төр судлалын докторийн зэрэгтэй 17 наснаас ажлын гараагаа эхэлсэн тэрээр 2012-оос 2014 онд цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагчаар ажиллаж Монгол улсын ерөнхийлөгчийн 2013 оны 3 дугаар сарын 18-ны өдрийн 34 дугаар зарилгаар бригадын генерал цол хүртсэн. Бригадын генерал бэлэгт цагдаагийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх үүднээс Хойн нутаг дэвсгэрийн талбай, орьсон суугчдын тоог харгалзан дүүрэг бүрийг 2-оос 3 хэлтстэй болгон зохион байгуулж Монгол банкнд хүсэлт тавьж баг хүүтэй зээлээр албан хаагчдаа орон сууцжуулах ажлын хүрээнд Мянгад айлын орон сууц бариулжээ. Сайн Нямбуугийн Баатар жав 1967 онд Улаанбаатар хотод төрсөн. Нийгмийг аюулаас хамгаалах яамны цэргийн дэд сургууль, Оросын улбаны улсын дотоод явдлын яамны удирдлагын академийг тус суралцж төгссөн. Хуульч мэргэжилтэй. 1990 онд Төв аймгийн цагдаагийн газрын мөрдөн байцаагчаас ажлын гараагаа эхэлсэн тэрээр 2014, 2017-оос 2020 онуудад цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагчаар 2 удаа томилогдсон ажиллаж Монгол улсын ерөнхийлөгчийн 2019 оны 12 дугаар сарын 27-ны өдрийн 232 дугаар зарилгаар бригадын генерал цол хүртжээ. Бригадын генерал Баатар жав гэмт хэрэг зөрчилтэй тэмцэх суур хуулиуд, цагдаагийн албаны болон дотоодын цэргийн тухай хууль шинжилэн баталсантай холбогдуулан үйл ажиллагааг эрх зүйн шинэ орчин шилжүүлэх, албан хаагчдын сэтгэлгээг өөрчлөх, сэтгэлгээний шинэ дадалд сургах, хуулийг нэгмөр хэрэгжүүлэх хариуцлагатай үе тохиосныг харгалзан бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтүүдийг шуурхай хийж чиг үүргээ мэргэжлийн өндөр түвшинд гүйцэтгэх чанартай хүний нөөцийн зөв оновчтой бодлого явуулж албан хаагчдын мэдлэг, ур чадвар, сахилга хариуцлагыг сайжруулах, олон ажлууд хийгдсэний дүнд ажил үйлчилгээний хүртээмж, албадын хамтын ажиллагаа сайжирч нийтийн бие бүрэлдэхүүний хичээнгүй зүтгэл нэгдмэл ажиллагааны хүчээр тулгамдсан олон ажил асуудлыг шийдвэрлсэн. Сейлэгийн Гамбат 1968 онд Улаанбаатар хотод төрсөн. Нийгмийг аюулаас хамгаалах яамны цэргийн дэд сургууль, удирдлагын академийг төгссөн. Хуульч мэргэжилтэй, хууль зүйн магистр. 1991 онд Улаанбаатар хотын цагдаагийн газрын ариугийн хэргийг эргэн сурвалжлах хэлтсийн туслах төлөөлөгчөөр анх томилогдсон. Ариугийн цагдаагийн газрын дарга хүртэл дэвшиж 2017-оос 2021 онд дотоодын цэргийн штабын даргаар ажиллаж Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны 3 дугаар сарын 28-ны өдрийн 39 дугаар зарилгаар бригадын генерал цол хүртжээ. Бригадын генерал Гамбат иргэний бүртгэл паспорт хяналтын нэгдсэн сүлжээ төслийг хэрэгжүүлэх ажлыг удирдан зохион байгуулж Төв орон нутгийн цагдаагийн байгууллага, иргэний бүртгэл мэдээллийн улсын төв, гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх алба, хил хамгаалах ерөнхий газар, татварын ерөнхий газруудтай мэдээллийн сүлжээнд холбогдох техникийн нөхцөл бүрдэж, гэмт хэрэгтэй тэмцэхэд шаардлагатай мэдээллийг харилцан солилцох боломжийг бүрдүүлсэн. Дотоодын цэргийн үйл ажиллагааны холбогдох журмуудыг дотоодын цэргийн командлагчийн тушаалаар батлуулан мөрдүүлж хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулан үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудын хамтын ажиллагааг дээшлүүлэх, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын алба, зэвсэгт хүчин, цагдаа, тагнуул, онцгой байдлын байгууллага,
терроризмтэй тэмцэх ажиллагааг зохицуулах зөвлөл, нийслэлийн түргэн тусламжийн төв зэрэг байгууллагуудын төлөөлөл, томилгоо төлөвлөгүүдийг оролцуулсан команд штабын үзүүлэх сургуулийг амжилттай зохион байгуулсан. Жамсран Жавын болд 1976 онд Хинтээ аймгийн Өндөр хаан хотод төрсөн. Цагдаагийн дээд сургууль, удирдлагын академи, бэлэг дээд сургууль, дотоод хэргийн их сургуулийн агсан төвчний боловсролын сургуульд тус суралцж төгссөн. Хууль зүйн ухааны доктор. 1996 онд Хинтээ аймгийн засаг даргын дэргэдэх цагдаагийн газарт мөрдөн байцаагчаас ажлын гараагаа эхэлж 2019 онд цагдаагийн ерөнхий газрын дэд дарга 2020-с 2023, 2025 оны 10 дугаар сараас цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагчаар томилогдсон ажиллаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн 9-р зарилгаар хошууж генерал цол хүрдэжээ. Хошууж генерал болд цагдаа дотоодын цэргийн Ахмадын санд хууль тогтоомжийн дагуу хөрөнгө төвлөрүүлж зарцуулах хувийг хөдөлмөрийн хөлсний хэмжээтэй уялдуулан тогтоож Ахмадын хорооны зөвлөлүүдийн ажиллах нөхцөл авахын хангамжийг нийгмөр шийдвэрлсэн. Дэлхийд даяар өргөн дарсан коронавирус COVID-19 сар дахлын нөхцөл байдал хүндэрч Монгол улсад халдвар дархсантай холбогдуулан бүх нийтийн болон өндөржүүлсэн бэлэн байдлын хэсэгт 6 удаа шилжүүлж нутаг дэвсгэрийг баг, сум, аймаг, хороо, дүүргээр нь хэсэгчлэн болон нэгдсэн байдлаар хааж хяналтанд давах ажлыг зохион байгуулж Улаанбаатар хотын шалган нэвтрүүлэх 9, хяналтын 51 цэг, орон нутагт хяналтын 285, сумдын хяналтын 630 цэгээр нутаг дэвсгэрийн автозамуудыг бүрэн хяналтандаа авч шуурхай арга хэмжээ авч ажилласан. Цагдаа дотоодын цэргийн анги байгууллагаас нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай олон улсын эхийг дэмжих ажиллагаанд цагдаагийн баг оролцуулах түүхэн шийдвэрийг гаргуулсан. Алба хаагчийн дундаж цалинг 81.6-аас 90%-аар нэмэгдүүлсэн төдийгүй гэмт хэрэгтэй тэмцэх чиг үүрэг бүхий 1857 албан хаагчийн цалингийн зэрэглэлийг тус бүр нэг шатлалаар нэмэгдүүлэн өрсөлдөх чадварыг дээшлүүлсэн. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны журамд мэргэжлийн цэргийн нэмэгдэл олгох зориулалтыг тусгаж шалгалтанд тэнцсэн албан хаагчдын ажилласан жилээс хамаарч 5-аас 25% нэмэгдэл олгосон. Мөн ариу хэв журмын нөхцөл байдал, гэмт хэрэг зөрчлийн өсөлт, шин төрлийн гэмт хэрэг зөрчилтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх зорилгоор цагдаагийн байгууллагын зарим ажил үйлчилгээ хяналтын жишг нормативын дагуу 2020-с 2023 онд цагдаа дотоодын цэргийн байгууллагын нийт бие бүрэлдэхүүний орон тоог 1963 албан хаагчаар буюу 16%-аар нэмэгдүүлсэн. Эрдэнэсэн дөржин Чингис 1966 онд Улаанбаатар хотод төрсөн. Зөвлөлт холбоот улсын дотоод явдлын амны академийн тусгай факультет Америк нэгдсэн улсын Денвер хот дэх Колорадогийн их сургуулиудыг тус суралцаж төгссөн. Хуульч мэргэжилтэй, хууль зүйн магистр, пауэрлифтингийн спортын олон улсын хэмжээний мастер. 1989 онд Улаанбаатар хотын цагдаа сэргийлэх газрын өмчийн хэлтэст төлөөлөгчөөр ажлын гараагаа эхэлж цагдаагийн ерөнхий газрын тэргүүн дэд дарга 2014-өөс 2016 онд цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагч 2021 оноос дотоодын цэргийн штабын даргаар томилогдсон ажиллаж Монгол улсын ерөнхийлөгчийн 2022 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 137 дугаар зарилгаар бригадын генерал цол хүрдэжээ. Бригадын генерал Чингис цагдаагийн ерөнхий газрын бүтцэд мэдээлэл нэгтгэн боловсруулах газрыг шинээр байгуулж, гэмт хэрэг эрх зүйн зөрчилтэй тэмцэх үйл ажиллагаанд нэгдсэн дүн шинжилгээ хийж, бодлого боловсруулан нэгдсэн удирдлага зохион байгуулалтанд оруулсан. Гэмт хэргийг илрүүлж, мөрдөн шалгах ажлыг шуурхай явуулах зорилгоор мэргэжлийн албаны уялдаа холбоог сайжруулах, гүйцэтгэх ажлын нэгжүүдийг бий болгосон. Цэвэн дөржин Нямочор Ховд аймгийн Дарив суманд 1973 онд төрсөн. Цагдаагийн дээд сургуулийг төгссөн. Тагнуулын дээд сургуульд гүйцэтгэх ажил, Тайланд улсад оюуны өмчийн чиглэлээр мэргэшүүлэг сургалтыг дүүргэсэн. Хуульч мэргэжилтэй, хууль зүйн ухааны доктор.
1991 онд гал төмөртэй тэмцэх хэлтээс гал сөнөөгч туслах байцаагчаар ажлын гараагаа эхэлсэн тэрээр мэдээлэл нэгтгэн боловсруулах газар экологийн цагдаагийн албаны анхны даргаар ажиллаж 2020-оос 2025 оны 11-р сар хүртэл цагдаагийн ерөнхий газрын тэргүүн дэд даргаар ажиллаж байсан. Монгол улсын ерөнхийлөгчийн 2022 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 137 дугаар зарилгаар бригадын генерал цол хүртсэн юм. Бригадын генерал Ням Очир мэдээлэл нэгтгэн боловсруулах газрын даргаар томилогдсон ажиллахдаа гэмт хэргийн шалтгаан нөхцөл түүнээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг судалж шинжлэх ухааны үндсэн дээр зөв оновчтой зохион байгуулах боловсронгүй болгох ажлыг нэгдсэн удирдлагаар хангаж шин шатанд гаргасан нь зохих үр дүнгээ өгч ижил чиг үүрэг бүхий нэгжүүдийг нэгтгэсэн экологийн цагдаагийн албаны үйл ажиллагааг бэхжүүлэх ажиллах эрх зүйн орчныг боловсронгүй болгох энэ төрлийн хэрэг зөрчлийг шалган шийдвэрлэх үйл ажиллагаанд албан хаагчдыг мэрэгшүүлэх дадлагжуулахад анхаарч удирдлага зохион байгуулалтыг зөв оновчтой авч хэрэгжүүлсэн. Эрэгжий буугийн отхон жаргал 1975 онд Говьалтай аймагт төрсөн цагдаагийн дээд сургууль дотоод хэргийн их сургуулийн удирдлагын академиг тус суралцаж төгссөн хуульч мэрэгжилтэй Сонгон хайрхан дүүргийн цагдаагийн хэлтэст эрүүгийн төлөөлөгчөөр анхны томилолт өвөртөлсөн тэрээр цагдаагийн ерөнхий газрын тэргүүн дэд дарга, цагдаагийн ерөнхий газрын дэд бөгөөд нийслэлийн цагдаагийн удирдах газрын даргаар ажиллаж 2022 онд Гайлийн ерөнхий газрын даргаар томилогдсон. Монгол улсын ерөнхийлөгчийн 2022 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 137 дугаар зарилгаар бригадын генерал цол хүртжээ. Бригадын генерал отхон жаргал Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг Алсын хараа 2050, цагдаагийн байгууллагын дунд хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг цагдаагийн байгууллагын хөгжлийн хөтөлбөрийг Монгол улсын эх хурал засгийн газраар батлуулах ажлыг өдөрдөн зохион байгуулсан. Төмөрбаатрын сүх болд Улаанбаатар хотод 1980 онд төрсөн цагдаагийн академиг эрх зүйч цагдаагийн байгууллагын ажилтан мэргэжлэр төгссөн. Хууль сахиулахын доктор 1998 оноос ажлын гараагаа эхэлсэн цагдаа хэсгийн төлөөлөгч, эдийн засгийн ахлах төлөөлөгч, тасаг хэлтсийн газрын дарга, эрүүгийн цагдаагийн албаны дарга, цагдаагийн ерөнхий газрын дарга, дотоодын цэргийн командлагчаар тус ажиллаж 2025 оны 10 дугаар сараас дотоод хэргийн их сургуулийн захирлаар томилогдсон. Монгол улсын ерөнхийлөгчийн 2024 оны 4 дугаар сарын 28-ны өдрийн 51-р зарилгаар бригадын генерал цол хүртсэн. Бригадын генерал сүх болд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай хамтран байгууллагын бүтцийг оновчтой болгох, албан хаагчдын ажлын бүтээмжийг нэмэгдүүлэх, хүний эрхийг хангах, иргэдэд үзүүлэх үйлчилгээний сэтгэл ханамж, чанар хүртээмжийг дээшлүүлэх зорилгоор процессын дахин инженерчлэлийн ажлыг эхлүүлсэн. Хүний эрхийг хангах, албан хаагчдын ажлын ачааллыг бууруулах зорилгоор дуудварсны бичлэгийн мэдүүлэг AI технологийн систем, зөрчил AI захим гарын авлагыг үйл ажиллагаанд нэвтрүүлж, стандартад нийцсэн 221 мэдүүлэг авах хөрөөг нэмэлт шинжилэлт хийсэн. Ногоон бүс төслийг ухаалаг ногоон бүс болгон өргөжүүлж, IREX ухаалаг системийг нэвтрүүлэн гудамж зам талбайд суйрлуулсан болон аж ахуйн нэгж байгууллагын гадна орчны хяналтын камеруудыг нэгтгэн удирдах, хяналт тавих чиг үүрэг бүхий телекамерын хяналтын дэд төвийг нийслэлийн 9 дүүрэг 21 аймагт байгуулж 95564 камерыг ашиглалтанд оруулах ажлыг өдөртөн зохион байгуулсан. Одоо хүүгийн Гамбат Өвөрхангай аймагт 1974 онд төрсөн цагдаагийн дээд сургуулийг хуульч эрх зүйч мэргэжлэр төгссөн. Хууль зүйн ухааны магистр зэрэгтэй 1992 оноос эхлэн цагдаа, эрүүгийн төлөөлөгч, ахлах төлөөлөгч, чиглэлийн ахлах төлөөлөгч, хэлтээс газрын дарга, нийслэлийн цагдаагийн удирдах газрын дарга, стратеги бодлого инновац хөгжлийн албаны дарга 2025 оны 11-р сараас цагдаагийн ерөнхий газрын дэд даргаар томилогдсон ажиллаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2025 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн 102 дугаар зарилгаар цэргийн дэд бригадын генерал цол хүртсэн. Бригадын генерал Гамбат Монгол улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэгтэй байгууллагуудын хамтран ажиллах нэгдсэн төлөвлөгөөний хүрээнд зохион байгуулагдсан Сөргөө 2025, Сөргөө 2025-2 стратегийн команд штабын сургуулилт террорист үйлдэлийн сөрөг тусгай ажиллагааны хаан шонхор нэгдсэн дадлаг сургуулилтыг амжилттай удирдсан.
Өвөр хангай Булган аймагт хээрийн сургалт дадлагын төвийн бүтээн байгуулалт, өргөтгөлийн ажлыг хийж, гэр сургалтын танхим, албан хаагчдын байрлах байр, жигсаалын талбай, буудлагын тээр, сагс, волейболын талбай, бие биелдрийн саадтай зурвсыг ашиглалтанд оруулсан. Телекамерын нэгдсэн төвийн техник тоног төхөөрөмж, систем, програм хангамж, төсөл, арга хэмжээний хүрээнд нийслэлийн төсвийн хөрөнгөөр телекамерын хяналтын дэд төв байгуулах ажлыг хариуцсан зохион байгуулсан. Нийслэлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах, салбар зөвлөлийн санхүүжилтээр албаны автомашины парк шинжилтийг хийж, албан хаагчдын ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, албаны бэлэн байдал, иргэдийн амар тайван аюулгүй байдлыг хангах чиглэсэн үр дүнтэй ажлуудыг зохион байгуулан ажилласан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын түүхэнд тодоор бичигдсэн төрдөд хамгаалагдсан алтан мөрдөст генералуу та бүхний шантаршгүй эр зэрэг, дуусшгүй ур ухаан, дундуршгүй сэтгэл, цуцшгүй хичээл зүтгэлээр албан хаагчид бид бахархаж байна. Эрхэм генералуу та бүхэн өдөрдөн ажиллаж байсан цаг үедээ Монгол Улсын цагдаагийн байгууллага, бүтэц зохион байгуулалт, санхүү, материалын хангамжийн хувьд бэхжүүлэх, төрөл мэргэжлийн албадыг мэрэгшүүлэх чиглэлд шилжүүлэх, эрх зүйн орчноо боловсронгүй болгох, мэргэжлийн байх, шинтгэлийн үйл явц үргэлжилж, үйл ажиллагаа тасралтгүй үр дүнтэй явуулах, шаардлага хангасан, хууль сахиулах салбарын тэргүүлэх үүрэгтэй голлох байгууллага болон бэхжүүлсэн түүхэн он жилүүд байсныг бахархан дурсахын зэрэгцээ өнөөдрийн дэлхийд танигдсан Монгол цагдаа бий болсныг цохон тэмдэглэе. Алтан мөрдөст генералуудын үйлс бүхэн дэлгэрэх болтугай.